Тэгэхээр яг одоо бид бүхэн 2011 оны Монгол блогчдын шилдгийн шилдэг блогчийг шалгаруулах дөхөм цаг хугацаа хүрэлцэн иржээ. Анхаараарай. Монгол Улсын нийслэл Улаанбаатараас ярьж байна. Монгол Улсын нийслэл хот Улаанбаатар гэдэг бол улсын орны зүрх цохилох тэр тусмаа өнгө зүс оюун санааны их төв гэж би өөртөө бодож байна. Тэгвэл өнөөдрийн энэ сайхан өдөр Gear Media Group-ээс 2011 оны шилдэг блогчийг шалгаруулах дөхөм цаг хугацааг одоо зарлах гэж байна. Ингээд оны шилдгийн шилдэг блогчийг шалгаруулж цомыг гардуулан өгнө хэмээн New Media Group-ийн ерөнхийлөгч Миндэршиг таныг хүндэтгэн урьж байна. Ивээн тэтгэгч Fusion Brand-ийг бас хүндэтгэн урьж байна. Абу Trading Fusion Brand Manager Бодбаяр. За, шилдгийн шилдэг блогч нийтлэгчдийг тодруулахаас өмнө нэг хувийн чанартай зүйл хэлмээр гээд санагдлаа. 12 дугаар сарын 2-ны өдөр өчигдөр нэгэн бас Монгол залуусын оюуны нөрөх хөдөлмөр, Монгол залуучууд биднийг оюунлаг бай гэсэн үүднээс Ганжуур Данжуурын Монгол орчуулга 400 бот хэвлэх үйл ажиллагааг нээсэн тийм маш том ёслолын ажиллагаанд би тус одоо номыг дэмжиж оролцож, хамт олонныхоо өмнөөс дэмжиж оролцсон байгаа. Яг үнэнийг хэлэхэд манай компани нэг 80 оны, 90 оны залуучууд байдаг. Тэгээ би бол яг хуу эмээ өвөө дээрээ өссөн. Нэг ая үгүй нэг халуун сав сүүтэй цай бол миний хувьд бол нэг 5 минут юм уу, нэг үсрээд 8 минут халуун ч бай хүйтэн ч бай. Тийм хүүхэд. За, шашны шүтлэг уул усаа хүндэтгэх энэ бодол бол надад багаас байсан. Миний одоо хамгийн их хайртай эмээ өвөөс уламжлалтай. Анх би цогт цагийн одоо төвөөс санаачилж орж ирээд ийм Монгол залуучууд одоо 2016 он хүртэл 400 ботын номыг орчуулж гаргаж байна гэсэн энэ мэдээллийг сонсоод шууд дэмжиж ажилламаар байгаагаа илэрхийлж ирсэн. Тэгээ энэ одоо буянтай ажлыг хийж байгаа буян дэлгэр тэргүүнтэй хүмүүс бас хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд бас Монгол блогчдыг энэ наадмаа дэмжиж бүх Монголын шилдэг блогчид, мөн шилдгийн шилдэг блогчдод Ганжуур Данжуурын эхний ботыг бас бэлэглэе гэж хэлсэн байгаа энэ мессежийг хүргэе гэж бодсон юм аа. За, ингээд би шилдгийн шилдэг блогчдыг шалгаруулах хүндэтгэлтэй эрхийг Апу компани Fusion Brand-ийн маркетингийн мэргэжилтэн Авокадо авчуулъя. За, баярлалаа. Та бүхэнд энэ оройн мэндийг хүргэе. За, тэгэхээр бид New Media Marketing агентлагтай нийтдээ 3 жил хамтран ажиллаж байна. Монгол блогчдод бол өнгөрсөн жил мөн ялгаагүй бид ерөнхий ивээн тэтгэгчээр мөн хамтран ажилласан байгаа. Бас яагаад хамтран ажиллаад энэ олон удаагийн байдлаар хамтран ажиллаад байгаа шалтгаан бол Fusion Brand бол нийгмийн хариуцлагыг нэлээд дэмждэг. Fusion Brand PV-г шууд уу гэж сурталчилдаггүй, харин зөв хэрэглээ гэдэг талаас нь илүү сурталчилдаг юм аа. Бидний хамтын ажиллагаанд Монгол блогчтой өнгөрсөн жилийн хамтын ажиллагаанд гол шагнал авсан бидний гол зорилго бол зөв хэрэглээ буюу одоо согтууруулах ундааг хэрэглэх тэр зөв хэрэглээг бусад хүмүүст сурталчлах, түгээх тэр зүйлийг бид нар анхаарч ажилласан байгаа. За, тэгээд энэ жилийн шилдгийн шилдэг блогчийг яг одоо шалгаруулъя. За. За. Blog тусал.blog mn cnet. Дэ оргил баяр хүргэе. Дэ оргил тусал. Оргилдоо баяр хүргэе. Баяр хүргэе. За, шагналаа гаргаж авна. Баярлалаа гэв. Энэ тусал блогоор ганцхан хүний юу биш, блог биш. 4-5 залуучууд ингээд бичдэг, блогийн тив дээр бичдэг юм блог байгаа. Тэгээд тэр сая ерөөс шагнал авна гэж бодоогүй ингээд хүн гэсэн хүнийг явлаа гэхээр гаргаж өгчөөд ороод ирсэн чинь өө чи шагнал авчлаа штэ гэдэг. Тэр гайхаад юм байна. Жоохон мартчихлаа, уучлаарай. За, үдшийн мэдрэмжтэй залуучуудаа. Тэгэхээр шилдгийн шилдгээр шалгарсан тусал нөө гэсэн нэртэй энэ блог болохоор манай телевиз Монголын анхны high definition телевиз буюу Монгол ТV телевизийн зүгээс бас шагнал гардуулах гэсэн юм аа. Тэгэхээр энэхүү эрхийн бичгийг уншаад сонирхолжъя. Монгол блогчид наадамд оюун ухаанаа дайчлан идэвх санаачлагтай оролцож шилдгийн шилдгээр шалгарсан тул баяр хүргэж 30 минутын нэвтрүүлэг хийх эрхээр шагнаваа гэж. За, баяр хүргэе. 30 минутын ямар нэвтрүүлэг хийх нь бас их сонирхолтой байна те. За, ямар ч байсан 2011 оны Монгол блогчдын шилдгийн шилдэг болсон шилдэг залуучуудаа баяр хүргэе. Амжилт хүсье. Хандлт бололцоо хамгийн өндөр байх болно.